хамгийн буруу хоолтой хүмүүс хаана нэг үл бид нар хүүхдүүдэд болгочиход байна. Тэгээ одоо тэрийг ч гэсэн одоо сайн үндэсний 6 дугаар судалгааны тайлан гарлаа. Хүүхдүүдийн эрүүл мэндэл асуудалтай байж байна. Тэгэхээр эн чинь нөгөө монголчууд сурсан юмыг сураар байж болохгүй гэж нэг юм яадаг шүү дээ. Угаасаа одоо тэр хийжүүлсэн ундаас гарахгүй болцсон. Угаасаа л одоо буруу хоолдог. Угаасаа л одоо маханд хит орцсон, орой одоо махны хэрэглээ хэтрүүлж хэрэгэлдэг гэх мэтэр тэгсэн ирнэ хэрэгтэй хүмүүснүүдийг хэрэгэлдэг үү те монголчуудын одоо сүүлийн үед чинь сүүний хэрэглээ чинь бол эрс багасчлаа ш тэгсэн ирнэ буцаа сошиал дээр болохоор зэрэг сүү уухад одоо хор гэж ярьж जैन сүүж болохгүй л гэж जैन үйлдвэрийн сүүж болохгүй л гин одоо бүр хин хаана яаж түүгээд байгаа нь мэддэхгүй ингээд бүр актер юм үнд бодол нь мэддэхгүй сошиалын мэдээнүүд аюух бод ш. Тэгээд зөвхөн одоо нэг ганцхан эрдэмтний одоо ганцхан нэг гадны үнийг юм уншиж хараад тэрийг ингээд түгээдэг. Гэтэл бид нар чинь хэрвээ шинжилгээнд дээр суурьтай амьдрий гэж бодож байгаа юм бол маш олон одоо дэлхий даяар ч гэсэн худлаа мэдээлэл түгэж штэ тий. Тэгэхээр энийг ингээд цензурдэж дээр нь Монгол бид нар чинь тусгаар улс бид нар чинь бас уламжлалтай бид нар чинь уламжилт анагаах хонд эдэн ундааны асар одоо мундаг соёлтой байсан ард түмэн гэдэг утгаараа бол бид нар энэ бүх зүйлүүдийг тийм орчин үед эвцэлдүүлж ингэ зүү хийх ёстой хэрэг гараад байгаа хгүй. Тэгэхээр нэгэн тийм буруу зүйлтэй ямар ч хоол шимтэж жилийн мэдлэг босралгүй дадал зуршил нь бүрдэггүй ийм хүмүүсийг одоо би насан туршиддаг л хэлэх гээд байна л да тийм. Энийг өөрчлөх гэдэг бол маш хэцүү байд юм байна. Манай хүүхдүүдийн эрүүл мэнд одоо шин би гэхэд хоол зүйч одоо энэ ажиллаад нэг ойролцоогоор би 4-5 мянган хүний яс хэрэгжилтэд хэмжсэн баха. Аха. Тэд өрдөөсөө хамгийн яс хэрэгжилт ясны яг хамгийн муу байгаа хүмүүс хүүхдүүд л гарч ирээд байгаа байхгүй. Гэтэл одоо 50-60 ч юм уу хүмүүс л харьцангуй гайгүй бас нөгөөдүүлээсээ гайгүй. Тэгээ би бүр энэ дээр ер нь миний нэг энэ тийм одоо ярих хэвээр юу бол ингээд над дээр нэг агшинд нэг 3 хүн ирж үзүүлсэн л дээ. Хүүн ээж нь тэгээд өөрийнхөө ээжтэй одоо ши имээ тийм байна. Тэгээд 3 үе байна тий. Тэгээд ингээ 3 үе ирж үзүүлэхэд бидний ойлголт бол имээ муу ингээд хүүхэд сайн болсдод харин эсэргээрээ байсан. Тэгээд энэ бол маш гонигтай ийм нөгөө зүйл. Тэгэхээр бидний одоо эрүүл Монголын үндэсний хөтөлбөрөнд чи гол зориод байгаа зүйл нь л энэ дээр нотлогоо гаргаж тавь, энэ дээр бодит интервенц хийж хүмүүст харуулъя л гэдэг л зорилгыг л өөрчлөл ажиллаж байна. Тэгэхээр бид нар одоо юун төрөнд хүүхдийн эрүүл мэндийг л анхаарах хэрэгтэй. Тэр хүүхд мундаг математикч болохоос өмнө бид нар тэр хүүхдийн эрүүл мэндийг л анхаарах хоолны боловсрал эрүүл мэнд тийм. Ерөөсөө хоолоор дамжуулж шүү. Тэгэхээр эцэг эхчүүд үзэж байгаа бол одоо хүүхдийнхээ хоолыг бол анхаарах, гартаа авах бүр цаг нь болж бай тий. Харамсалтай нь цагаан сарын үеэр яад энэ одоо төрөний одоо эмнэлгийн дуудлага ихтэй дээ гэхээр манай монголчууд тэр чигээрээ өвчлчихэд байна. Шинжлэх шилж өвчин, зүрх судасны өвчин, одоо илгэний хүнд өвчнүүд те одоо гэдсэн янз янзын угаасаа тэр хүн чинь өвчлөлтэй байгаа учраас хэтрүүлээд итгэж чинь тэр бие махбод чинь даахгүй болчихж байгаа юм тий.